Сар шинийн урам шуудалд хөдөлдаагаар BSB Mebles бош тавилгаа 15-20% хямдралтай худалдан аваад 50,000-аас 200,000 төгрөг хүртэлх эрхийн бичгийн эзэм болохоос гадна 20,000 төгрөг хүртэлх мөнгөн дэвсгэрт 100,000 долларыг газар дээр нь хожим супер 10 азтны нэг болж худалдан авсан барааныхан үнийн дүнг буцаан аваарай. BSB Mebles-ийн сар шинийн баяраар аз хэмнэн сэрж авдарт нуусан эрдэнсийн эзэн болоорой.